Олон улсын валютын сангийн шаардлагаар гэдэг нэрэн дор нэмэгдсэн татварын тухай асуудал бол нийгмийн хамгийн энцэг сэдэв болж орж байгаа. Бид 7 төрлийн татвар нэмэгдсэн гэж үздэг хэдий боловч нийтдээ яг үнэн чанартаа 9 төрлийн татвар нэмэгдсэнийг бол анзаараагүй болж байгаа. 9 төрлийн татвар дээр нэмэгдсэн татвар юу вэ? Та хүн хэлж өгье. Газар худалдаалах татвар, ашиг тоолтрын лицензийн татвар хоёр бол нэмэгдэж байгаа. Газар худалдаалах татвар бол бүх хэрэгтэй холбоотой татвар. Ингээд үзэх юм бол 2018 онд нийтдээ 6 төрлийн татвар нэмэгдэж байна. 2017 онд 3 төрлийн татвар нэмэгдсэн. Энэ бол хадгаламжийн хөвгийн орлогын албан татвар, суудлын автомашины албан татвар, импортын тамхины албан татвар гэсэн 3 татвар нэмэгдсэн. Одоо 2018 онд 6 татвар нэмэгдэж байна. Энэ татварыг би таа бүхэнд нэрлэж өгье. Энэ үгүй хэлэхэд эдийн засаг өссөн мөртлөө иргэдийн цалин цацдаг нь бол зөв зөв биш гэж би тарж байна. Нэгдүгээр. Хоёрдугаар дунджид цалинтай иргэдийн цалингаас 15% татвар авч байгаа нь эргээгээд бид нар нийгмигээ ядуурлуу төлөх энэ аюул зам руу төлөх гэж шаарж байгаа.